Ер нь бол одоо энэ нийслэлийн эргэцэн байдлын тухай хуулийг одоо энэ шинчилсэн найруулгыг орж байгаа явдал нь бол өөрөө зөвлөдөө. Аа яг энэ тухайлсан зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуульд нэг бас нэлээд хэд хэдэн асуултууд байна л да. Тухайлбал гэхэд одоо ингээл нөгөө аж ахуй нэг жиргэдэд одоо ингээл байн л торгоод байхад маш их дарамт өчрөх гад дах шиг байгаа. Магадгүй одоо нэг байгууллагын гадаа өөрийнхөө буруугаас ч юм уу ямар нэгэн байдлаар халтарч очичол тэгснийхаа дараа нөгөө байгууллагаа дарамтлал тэнчэнээсээ мөнгө нэхэл гих мэтэр ингээд иймэрхүү зөрчлүүд гараад байх болтшгүй. Тийм болохоор яг уу энэ чи иргэдийг одоо илүү их хариуцлагажуулж байгаа, илүү их үүргэжүүлж байгаа явдал бол бас их зөв зүйтэй санаачлах байна л да. Тэгээ би бас сая асуулаад ер нь бусад улс орнуудын одоо хотуудад ч гэсэн ингэж явагддаг ийм практик байд юм байна. Нилээ их одоо ялангуяа буцсоогийг одоо устгасан байл болвол тэгвэл одоо торогдог эсвэл бол энэ нэг автоэврийн үйлчлэгээ эрхэлж байгаа улсуудад торогдог. Гэхдээ яг энүүн дээр бас нэг дөрөвдүгээр залтан дээр нийс доршин суухтаа хариалагдах хоронд хууль заасан хугацаанд бүртгүүлээгүй бол тэр хүнийг нь одоо 201 жир торгоно л гэж янал та. Тэгэхээр энэ нь одоо хэн торох гээд байгаа яг энэ эрхцэн субъект нь маш тодорхой бус байгаа тань. Одоо торгодог этгээдүүд нь бол мэрэгжлийн нийслэлийн мэрэгжлийн хяналтын байцаагч нар л байгаа гэдэг. Гэтэл эн чи хорооны одоо засаг дарга харах гээд байгаа мó яах гээд байгаа энийг нь бас ойлгомжгүй байгаад байна. Нөгөө талаар зөвхөн зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт ороод зогсохгүй хэрвээ яг энэ асуудлын процесс явахтаа дараа тулах юм бол зөрчлийг шийдвэрлэх энэ процессын хуульд бас давхар өөрчлөлтүүд заавалж гарах ёстой. Ягаад вэ гэхэлээр яг яаж шийдвэрлэх юм хэр юмнуудыг энэ эргэцүүлсэн субъектыг бас тодорхой болгож өгөх хэрэгтэй болов уу гэж бодож байна. За өшөө миний энэ чинь нэг хэлэх гээд байгаа бас нэг санал маань бол энэ одоо энэ 7 залтанд ерөөсө ороогүй байгаа юм маань ялангуяа ямар нэгэн байдлаар одоо үндсэн барилга байгууламжийн бүтээцийг нь тийм ээ тэр орон сууцны зориулалтыг нь өөрчилдөг тохиолдлууд маш их байдаг. Зүгээр л дам нуруугийн одоо тэр даацын ханыг нь нураачдаг. Тэгээд энүүн дээр нь ерөөсө хариуцлага тооцдгүй. Гэтэл энэний ард талд хичнээн олон хүмүүсүүдийн амнаас эрсдэх магадлал бас үүсэж болцшгүй билээ. Энэ эднэрийнхээ бол бид нар хамгийн илүү их энд чи ялангуяа торгуулийн залтан дээр илүү их тусгах нь бас зүйтэй юм болов уу гэж бодож байна. Ялангуяа энэ орон сууцны зориулалт бүхий тэр барилгууд барилгын үндсэн бүтээц одоо хийс болон инженерийн шугамшилжийг ямар нэгэн байдлаар зөвшөөрөлгүйгээр өөрчлөхөд зайлшгүй юм нэг торгуулийн арга хэмжээ авахгүй бол ард талд нь зөвхөн тухайн айл өөрийнхөө өөрийн дураараа тэр нэг даацын ханыг нураагаад эсвэл бол гарц орц гарцыг нь хаагаад тэр нь ард талдаа хичнээн олон иргэд хичнээн олон өрхүүдэд ямар их дараа учруулж байна гэдгийг энийг бас оруулж өгөх нь зүйтэй юм болов уу гэсэн тийм ойлголт бол зөв ёсоор төрж байна гэж хэлмээр байна. За